Та нар маш гомоо юм хийж энэ да. Нуухын авахгүй нүдийн сохолж энэ да. Нийгмийн даатгалын тогтолцоог би шүүмжилдэг. Одоо байгаа тогтолцоог сайн гэж би хэлсэнгүү. А гэхдээ энийг засаж салруулъя гэж бол хэлдэг. Тэмцдэг, зүтгэдэг. Одоо байгаа нийгмийн тогтолцоог бүр татаад унгаа гэж хэлээч болохгүй. 70 80 жил явцсан энэ тогтолцоон дээр хариуцлага нь ямар ч байсан төр үүрдэг. Мууч ба сайн ч ба тэтгэр авах гэж байгаа тэр хүмүүс бол байдаг. Өнөөдөр 170 мянган малчин өрх хөдлөмт хөлсний доод хэмжээгээр арийн ятан төлж байгаа. Яг энэ хувийн тэтгэврийн сангийн тогтолцоо руу орлоо тэд гадна талд нь гарна. Наран туул дээр тэр тэрэг төрж байгаа энэ орлог багтаа гэж байгаа. Энэ олон орлог багтаа ард иргэд энэний ард хүцэн. Харин өндөр орлоготой байгаа хуримтлалын тогтолцоонд мөнгө хийх боломжтой хүмүүсд бол энэ сайн байж болно. Гэхдээ нийгмийн даатгал шүү энэ. Бид өнөөдөр social insurance гэж яриад байгаа шүү дээ. Нийгмийн даатгал. Нийтээр бие биенийхээ эрсдлийг даая гэж байгаа. Хоёр асуудлыг бүр онцолж хэлье. Энэ асуудал хүнд хадгалам зээлийн хоршоо шиг хүмүүст ингээл таны ирээдүгийг баталгаажуулна гэж мөнгөнд татаж авлаа. Хүндрэхэд 20 тэрбум төгрөгөөр дөрмийн сангийн хийж байгаа. Тэр эрсдлийн сангийн 20 тэрбум. Өнөөдөр 100 тэрбум төгрөгийн дөрмийн сантай банкуд дуудуугаа авалцаа. За миний мэдхийн 3 банк давхарцсан байж. Хадгаламж эзэмшигч нь хохирчод байж байгаа. Энэ эрсдлүүдэд ярилцъя гэж байгаа. Энэ эрсдлүүдэд суулгая гэж байгаа. Төрөө ярьсан. 3 компаниг ярьж байна. Ард, Life Insurance, Голомт гэдэг. Энэ 3 банк бол хүний нөөцийн тогтвортой бодлого барихын тулд энийг хийдэг. Хууль орчингуй юм шиг юм ярьж байгаа шиг байна. Үгүй ээ, хамтын хэлцээр компани дотоод хамтын гэрээ хэлцээр дотоод тусгаж хийдэг. Хууль эрхтэн орчин байгаа. Хөдөлмөр нийгмийн зөвшөллийн 3 тал хэлцээр тэр хамтын хэлцээртэй хийдэг компани. Тэгэхээр гол хэлэх гээд байгаа санаа нь штэ. Үндсэндээ ийм ядуу, ийм 30% нь ядууралд орсон. Ажилгүйд л ингэж нөмөрцөн. Экспорт импортын худалдааны тэнцэл нь ийм хасхаруугаар орсон байгаа тохиолдолд хуримтлалын контрибьютори гэж яриад байгаа шүү дээ. Солидарити гэдгээс бид энэ тогтолцоо руу орох юм бол маш том эрсдэл хүлээн энэ эрсдэл дээр гой харагдаж байгаа улс төрчд гой реформ хийхин төлөө ярьж байгаа улс төрчд хариуцлага үүрэхгүй. Дараад нь эннээс болж тэтгүр авч чадахгүй байгаа асуудалд орсон байгаа олон олон ард иргэд хохирно. Өнөөдөр хүн таалагдах гэж улс төр хийдгүүм аа. Хэцүү ч гэсэндэ үннийг ярьж улс төр хийх хэрэгтэй. Нийгмийн даатгалын тогтолцоо бол сая одоо энэ ариун зая сайд бол яг зөв ярьж байгаа шүү дээ. Энэ асуудлаа мэдчихэж байгаа. Энд яг экспертүүд нь байгаа. Нийгэм хамгаалал хөдөлмөрийн яамн дээр бол энэ дампуур руу явж гяна гэдгийг харж байгаа. Их гой нэртэй гой реформыг дампуур руу хөтлөх эрд зориг надад байхгүй. Ийм аимшигтай юмыг хүмүүс сошиалор ярьж байна. Өчигдөрч өнгөөл 2-3 өдөр баловлаа. Гэхдээ үнний төлөө ярих ёстой. Хоёрдугаар ярьж байгаа юм. Төлөөлөн удирдах зөвлөл буюу тэр тууцт нь 10% илүүгүй 10% илүүгүй байх ёстой гэж байгаа. Тэр хувь эзэмшигч нь. Максимум нь 10 хүн одоо удирдах зөвлөлд нь толгойлно гэсэн үг. Эзэн бийгүй гэсэн санаа. Хариуцах эзэнгүй гэсэн санаа. 34% дээш үежиж хариуцах ёстой болдог. Одоо бол сайнч мууч нийгмийн даатгалын тогтолцоон дээр хариуцлага гаргахад асуудал үүсгэхэд шоронд явдаг. Энэ бол хадгалам зөвлөлийн хоршоо шиг хариуцлагын тогтолцоон тааруу байна гэсэн үг. Та нар хардаа албан татвар сайн дур их гэж байдаг. Даатгал сайн дурын даатгал гэж байдаг. Хувийн даатгалын тогтолцоогоор албан буюу төр хариуцдаг энэ даатгалын тогтолцоогоо унах явдал бол октоос байж болохгүй гэдэг нь протоколд тусхий энэ зүйлийг хэлцхийг би эсэргүүцэж байна. За одоо нэг дэмжээгүй хэлцхийг дэмжихгүй байгаа гэсэн байр суурьтай гүшүү хэлэх боломжтой. Гого хуулийн дээр тийм юм чинь те. Бацуур гүшүүнд төгөх.